Hello. Say hello. 1, 2, 3. Say hello. Hi. 자, 이제 비디오는 신속. 힐지나. 자, 비디오 어떤 속 아이고 이때 이게 시지. 아하. 그곳 좀 나타라. 타이트가 이제 거의 톡다 올수고 번번번 다 비슷하게 이게 되었어. 타이트는 좀 후이드 제가 좋았다. 제 요즘 되게 아니 нэг 2 3 жилдээ YouTube дээр айгу итгэдэй гэж бодлоо. YouTube хөгжил дээр айгу анхаараа. За, тэгээд өнөөдрийн хийх ажил битэр өнөөдөр маргааш лого 2 өдөр. Бага 3 өдөр штэ. 3 аа. За, тэгэхээр бага 3 өдрийн лог болно. Гэтэ айгу гоё уурт тэгээд сайн өрхөлтэй. Би нэр уртстай л цаг штэ. Би халтсан болцоо байгаа штэ. Бид Instagram дээр харсан баху. Тэгээд бид хоёр одоо YouTube дээрээ айгүй гоё итгэвтэй байх учраас таад маань subscribe дараа дэж гарэ. За, зөвхөн. Одоо бид тэр шүдний амлаг руу явж гээ. Та бойлоо тайруулна гинэ. Бойлоо тайруулна заяа. Надад ер төсөөлөж бохгүй юм бойл тайруулна. Би таад дээр л гэж хэлж байгаа. Гэтэ энэ ч хараа юу ихгүй. Одоо би ингээ инээхээр ингээд инээхэр миний бойл амар харагдаад идэхгүй юу тарж. Миний шүд гоё мөртлөө. Жижигхан гэж яриа. Тэгээд биш жижигхан биш хайраа. Инээхэр угаасаа ингээд амар бойл гардаг хэвхэ. Бүр чин сэтгэлээсээ инээхэр бүр амар бойл гардаг хэвхэ. Тэгээд ингээд бойлаа ингээд тариулах гэж байгаа. Тэгээд гадаа влог эхлүүлээд гэсэн чинь ингээд хүмүүс амар хараад тахна ингээд нуугдчих хийж нь хараа. Тэгээ тэнцээ төвцөн байгаа. Амар ногтмал газар хэлж байгаа. Тэгээд бид хоёр одоо шүдний имлэг рүүгээ явж гээ наа. За, ногтогоо цуг агараа. Бай. Самано. За, таны зүүсэн байгаа approach хөшөө. Энэ хавчаарчин хідвэ. Бичээд байгаа юм уу? Тий. Аа, миний энэ хоёулаа нийлээд 1500. За, энэ гадарх дэрх одоо юу гэх энэ Corchet хідвэ. Corchet. Юу гэдэг? Аха. Энэ нь болохоор 45,000. 45,000. За, топ нь хэд вэ? Энэ үү? Энэ болохоор надаа 909-оос бэлгэсэн юм. Аа. Зүлт нь хэд вэ? Аль? Зүлт зүлт нь тий. Энэ бас бэлгэсэн юм. За, өмд нь хэд вэ? Энэ 75,000. 75,000. Хэцээд байгаа чинь. Цүнх нь хэд вэ? Энийг нөгөө юунаас хасаа хүмүүс амар асуудаг бас. Аа, нөгөө юу л арай хойлоо ордог ч ихтлгүүрийн дор байдаг. Аа тий. Тасоо ойлоо, тес ойлоо. Дейсо. Дейсо гэдэг дэлгүүрээс хэдэр авсан бай? Дейсо гэдэг дэлгүүрээс би 99999 төгрөг авсан. 100,000 гар авсан гэхэл. За, залгуулсан ус нь хэдэ? Ус нь хэдэ? Ус уу? Ус нэг 300 хэдэ ха. Аа тий. Чи яаж юм өндөр болчоо? Юу? Оо. Улаан асч хагаад явчихвэ. Яасан муухай сайлгүй бүдүүлгэх юм бэ? Алонха так. Сайфо. Так. Алонха так. За, өвдөж шидний эмлэг дээр ирлээ. Манай эмлэг. За, одоо ингээ мантаа ярьж чадгаа байлсан. Одоо би влог хөтлж явах болно аа. Билгүүд аа. Шүдний чинь. Шүдний хамгийн жижигхэн биш ажилбар гэж шүү дээ. Шүдэн дотор юу? Шүд ахаас жижигхэн гэж юу? Thank you.
Петр нь баяу унаа. Дээр кэсэн дээрээ мата ийм кэс сонглоо. Цаав дээр нүүдэн дээр программа суулгуулад хамгаалтанд нь хийгээд гараа явж байна. Атаа өнөөдөр юу айгүй хой байна. Тэгээ гарснаасаа ширүүсээ баг юм соосонгөө бишэд таксинд тэ. Тий, гэхдээ өнөөдөр ингээд би ингээд бодохгүй явж байгаа шүү дээ. Тийм үү? Тэгвэл чи баг бодсон бодаагүй нь ялаг байдаг болохоор. Тэгсэн чи хүмүүс над руу амар хараад. Юу энэ бол мангас чөтгөр юу вэ? Аа чигш. Гэж хараад байгаа шүү бай. За юу ах вэ? Нэрээ солонгостой гон шиг юм бай тээ. Зүгээр явжсан чи мадхай гинт өлсөөд тэгээ шууд юм гадчтай таарад юм авч итлээ. Гарсан баянш. Би түрүүн юм ийцсэн болохоор үлсэхгүй байна уу? Чийлэт. Айгу цэвэрхэн хөөт юм байна. Аха. Яг гадаадад аялаа явж байгаа санагдах. Яг юм жижигхэн хаалны гадчтай таарцаж байна. Ингээл хурдын ногоо алга болоосэй. Гэд намайг юм хар альтаал клипорт суулгаад цутаачвал яах вэ? Тэгвэл үү. Одоо би тэгээ хараасан гүйлтэн нь шүү. Яан л. Одоо би өөр яах вэ би? Юмсэв би. Ногт бүр аав явуучих вэ яах юм. Тэгвэл тэгэл шууд хуцаа гаргаж ирээл зургийн дарах бах та. Номергүй альфарт байл яах вэ? Номергүй. Тий. Тэгэл ямар ч хэсэн бичлэг нь хийх бах та. Чи ядаж хайдас орилохгүй юм уу? Арилна л та. Яг ног ингээл аваа хэвчих шууд хуцаа гаргаж ирсэн. Ямар ч юм. Ирэхгүй юу? Би байсан бол танаас үгээл өсрөө шууд гүбр нэг зүгтэйл чирэгтэйл. Тэгээл арай ээж дээр нь гараад шууд дээрээс нь дээврийн цөм цохоод өрүүлийн сухтаж гаргаж ирээл. Тэгээл чамайг аварна шүү дээ. Спайдермен шиг юм яарэ. Чи ингэ хэлдэ арай. Яагаад хэлдэ гэж? Арын уулын 15 таврагны 5-ны ясан тарган тавраг бай. Ой надаас би мэдэхгүй шүү дээ. Арын уулын 15 тарваг. Тарганы 5-ны ясан тарган тавраг бай. Арын уулын 15 тавны 5-ны ясан тарган тавраг бай. Арын уулын 15 тавраг. Чөөд л тэлсэн болохоор ингээм амархан хэлээд байгаа юм. Би ч гэсэн тэлсэн бол маш зөв. За чи тэлсэн байл би тэгвэл. Би тэлсэн юм аа хэлээд. Тэлсэн, тэлчихсэн. Би маш тэлсэн шүү дээ. Нөгөө юу гэдэг нь заарим мянгаар эхэлдэг юм чаа. Манай хааны мянган мөнгөн бүгд би манай нэм мянган мөнгөн бүгд юм бол. Окей шүү дээ хани. Би саяатай байхгүй. Эм аа мэдэрлэг саяатай. Матхаа ямар соёо байхгүй. Саяа. Тийм болохоор бүтээр хадалцах юм бол мэдээж би ял. Хөөхин дээ. За одоо тэр хаалганы хэл татчихъя. Йоо, хаалганы хэл ингэж татчих дээ хараа. 11 дээ. Уу. Эмро. Ими мөрөхийн гинэ. Thank you.
тэр нэг миний бүгс бум болоога гэж ядарчлаа. Энэ хөл. Баан гэдэг газраа хаалт гэдэг гараад ирсэн байна. Энэ нь байгаад байна. Жага марч компат гарч байна. Би Deco Express авсан. Viewpoint-ийн 70 нуураа төрч. Оо. Одоо энэ нүгээр нэг Ice Mark-ийн яндатай 9 сарга бүрт ирвэлдэхгүй. Тэгээд 99,100 viewpoint хачаад битээгээ сүлд орсон бичлэгээс баг гарсан. Ингээд бүрт ирвэлэхгээ. Заримг аваад viewpoint уншуулгонгод жоох удаж ороод сами бас нилийн байж байгаа даллаа. Заримдээ бүр маргаас цагаас дараад. Гэхдээ ямар ч яагаад тэгэж удаад аа. Гэхдээ viewpoint жоох алдаа гарсан юм шиг. Гэхдээ ер нь бол viewpoint алж байгаа шүү. Бүрт ирвэлэх хэрэг нь ер нь бол алж байгаа гэсэн. Тот. Нуур амар харагдаад байна. Гэж. Таа бүтээр. Арандаа орчлаа. Аа мэн гадаа биш нэг гэдэг. Кино зүгч ээ. Тэгээд кино хацчих яг нутлаа та. Би сая нүрээ улаад л нугац юм аа. За өдрийнхөө. Влогтой хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн хавлогоор уулзцгаая. Ийм гоё шигтэй. Та барыг идэгцэн байгаас тий. Аа хурд идэг чин тий. Гэл хурдан төлж төлчдөг гэж ер нь үнэн юм байна. За. Дараагийн влог маш удахгүй болно. Бас бидтэрийн Facebook page дээр мини влогод очих шүү дээ. Үзээрэй. Баярлалаа. Бай. За хай влог өглөөний минь шинж өнгө кино ятсан ч амар нормг бай та. Эмшэр манай хоёр энэ чи гэрээ хараад үлдэнэ. Өө тэр нэг гэр хараа манай цэвэрлэе чи амар юм би. Буцнаар чи яатсан байгаа юм бэ? За гэрээ сайн сайн байж байгаарай. За юу? Аа тэр энэ гэр чи баг цармины юу орон байгаа. Тэгээ мантаха дээрээ том их дуртай нэрстэй чицрагтай опшн энэ болохоор улаан жимстэй байна. За энэ харсан цаар мөвч. Аа их цог цог энэ чихэр. Йой. Гарцгаая. Let's go. Эх та хоёроо энэ битээрээс ихтэй арай өөр өөр. Болцом ойлж байна. За манайх тэднийх гоё том биш болохоор дээр нэг хүүхдээр хом тавар хийгэрэй гэсэн. Өтөөс нэг олон гоё харуулх өрөө мөрөө байхгүй болохоор одоохондоо нэг юмрх амьдарч байгаа. Тэгээд гоё бүр гоё том гэрте болохоор хэдэн жилийн дараанаас бид нөр хом тавар хийх баха тэ. Тэр яваа тэ. Харин нэмгүй